Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. За багшны өмнөх агуулгаар тойргийн шүргэж хөвж огтлогчийн чанаруудыг хэлсэн байж байгаа. А өмнөх ТВ хичээлэр мөн тойргийн 3 шинэ талбай болох гэж үзсэн. За эдгээрийг хэрэглээд бүгдээрээ өнөөдрийн хичээл тойрогт багтсан. За тойрогт багтсан. Багтсан ба тойргийг багтаасан багтаасан олон өнцөг гэдэг бичиж үзэхнэ. За багш нь энэ дөрвөн бодлого дээр тайлбарж хийж өгье гэж бодлоо. За эхний бодлого бол ийм байж байгаа. За эхлээд багш нь ямар чанар энэ дээр хэрэглэгдэх вэ гэдгийг багш нь хэлээд өгч. За бид одоо чинь энэ тойргийн гадна талд орших энэ цэгээс шүргэж татчих гэсэн үг байхгүй юу? Шүргэж татчих. Энэ шүргэгч маань шүргэгчийг үндсэндээ хоёр шүргэж татчих болдог гэдэг өмнө үздсэн байж байгаа тийм. За тэгвэл энэ Б орой, Б орой эсрэг талыг багш нь Б-гээр тэмдэглэчихсэн. С орой эсрэг талыг С, А орой эсрэг талыг А гэж угс тэмдэглэдэг байж байгаа. За тэгвэл энэ зураг дээрээс ямар чанар бид нар мэдчихэж байгаа вэ гэхээр тойргийн төвөөс одоо чиглэл нь Б ороогоос ингээд бисектрис татъя. Бисектрис. Бисектрис гэдэг нь үндсэндээ энэ Б ориг тэнцүү хоёр хэсэгт хуваана гэсэн. За мөн ялгаагүй А ороогоос, С ороогоос, 3 ороогоосоо бисектрис татхад бисектрисүүдийн огтлолцол тойргийн төв байдаг. За нэг юм чанар гэж. За дээр нь энэ бисектрисүүдийн шүргэгч. За бид нар С ороогоос шүргэж татсан гэсэн тийм. Тэгэхээр энэ шүргэгч үндсэндээ Цээс энэ шүргэгч энэ хоорондох тэнцүү байх гэсэн. Шүргэгчүүд хоорондоо тэнцүү. За дараа нь энэ тойргийн төвөөс бууж байгаа энэ гурвалж үүсэж байгаа шүү дээ. Одоо чиглэлийн D, O, C гэсэн гурвалжнаас багш нарыг бодцсон. Тойргийн төвөөс тэр гурвалжны талд бууж байгаа энэ өндөр тойргийн радиус болж өгдөг гэж байгаа. За энэ чанарыг хэрэглээд багш нь бодлого бичиж өг. За чиглэл A, B, B, C, A, C тэнцүү боيو 7 см гэж өгцсөн байна. AB, AC. Тэгвэл суурь нь BC нь 4 см юм бол 4 см юм бол за ABC гурвалжны талбайг ажиллах бэ. Талбайг ажиллах. За гэтэл гурвалжны гурван талын талбайг би та нарыг өмнөх одоо энэ ТВ хийхээр үздсэн хэрнээ багш нь одоо ямар тамиа хэрэглэх үү гэхээр одоо үндсэндээ энэ гурван тал гурулаа өгцсөн тохиолдолд дээр нь энэ тойрог ямар учиртай юм гэхээр за энийг яаж олдог вэ гэхээр S тэнцүү гурвалжны периметрийг харахсыг тойргийн багцсан тойргийн радиусаар үржиж өгдөг. Энэ тамиг одоо хэрэглээд багш нь танарт энийг бодчихъя. За периметрийг харахс гэж юу гэж айлхэхээр энэ гурвалжныхаа периметрийг харахсыг олчихно. За үгүй. За чинь периметр А, Б, С периметри хагасыг олохдоо гурван талаа гурвын ингээм нэмнэ. Одоо жишээлбэл юу гэх вэ? 7 дээр 7 багш шууд тоогоор явчлаа шүү. Хуваахан 2. Ингээ хэдөө 14, 18 чи 9. Периметри хагас нь 9 см. За гэтэл бид нэр өнөөдөр энэ радиусыг өгдөг байж байгаа тийм. Энэ радиусыг яаж олох вэ гэхээр. За одоо ингээ харъя. Энэ ингээ гурвалжны ерөнхий радиус буюу энэ өндөр маань ерөнхий катет болж өгч ин тийм. Тэгвэл энэ дөрөв юм чинь энэ дөрөв юм чинь энэ яах нь тэнцүү хэсэг таваагдлаар энэ 2 болно гэсэн үг байна тийм 2. За дараа нь энэ гэвтнээс буюу одоо энэ тэгшинцэгт гурвалж үүсчлээ шүү дээ. Энэ тэгшинцэгт гурвалжны гэвтнээс 7 гэдэг үгцсэн. Энэ 2 юм бол бид нэр А одоо энэ Д гэж багш нь тэмдэглэж тий энэ цэгийг А Д гэчих юм бол А Д гэж хэлэх нь олчихно гэсэн. За Дг олё. За АД-г олохын тулд АД квадрат тэнцүү АС-ийн квадратаас хасна БС-ийн квадрат. За оллоо. АД тэн квадрат тэнцүү АС маань 7 буюу 49-ээс хэдийг хасна уу? ДС маань 2 буюу 4-ийг хасаад өгчлөө. АД 45 буюу хэдий 3 язгуурдаар 5 гараад ирлээ гэсэн. 3 язгуурдаар 5. Энэ өндөр маань гарч ирж байгаа гэсэн үг хана шүү дээ. За тэгвэл одоо энийг яаж болох вэ гэхээр. За талбайгаа олъё. За энэ зайд бичиж өгч нэ. S тэнцүү периметрийн хагас маань мэдгэж байгаа тийм. 9-ийг өрчтгэн. Радиус бид нэр одоо радиус энэ радиус хэдвэ гэдгийг яаж болох вэ?
Бид нэр одоо энэ радиусыг л олж ийж энэ талбайг олно гэсэн үг ханас. Тэр энд нэг бас нэг жижиг гурж үсэж байгаа тийм. Энд бас үсэж байгаа. Ингээ үсэж байгаа. За тэгвэл тэрийг яаж болох вэ гэхээр АД за багш нь ингээ АД үлчтгэн БЦ хуваахан 2. Ягаад гэвэл тэгш өнцөлт гурсны талбайг ингэж олдог тийм. За ингээ олцоо 3 язгуур доор 5-ыг үлчтгэн БЦ маань энэ өөр хэд байгаа лээ? 4. Жишээлбэл энэ суурийг тухайн өндөшөөр нь үржүүлээд 2 тугаад өгчтэй. Үржлээ 2 тугаад. Ингээд талбай олохлоор хэлбэл 6 язгуур доор 5. За талбай нь ингээд гараад ирсэн. За гэтэл нөгөө бид нар энийг оролцуулаагүй олчж байгаа тийм үү? За тэгвэл одоо яаж болох вэ гэхээр S тэнцүү S тэнцүү. За периметрийг харахсан маань болохоор А дээр нэг юм. За бид олцсон чинь за багш ингээд бичээд өгч. За 9 гээд олцсон байгаа тий. За тэрийг одоо талбайгаа бид нэр олцсон юм чинь. Одоо энэ талбайгийн хооронд энийг тавиад өнгөрсөн байхгүй юу? За багш нэмлээ. Үржилтгэн нэр гисэн байна. За энэ дээрс талбайгийн хооронд энийг бичлээ. 6 язгуур доор 5 үр гинцүү. Энэ маань 9 гээд өнгөрсөн байгаа тий. 9 нэр. За тэгвэл эндээс нэр олохоор нэр тэнцүү 6 язгуур доор 5-ыг 9 туваалаа. Ингээ хураагдахлаар хэдэв? 3 дуршаа 3-ны 2 язгуур доор 5 гэсэн. За ингээд эрийг бас олж болох нэ. Эхний бодлого нь бас. За тэгэхээр бид нэр өмнөх агуулгуудаас шүргэгчээ дээр нь нөгөө ерөнхий ороос өндөр буулгаад пикоро хүртэл ашиглаад энийг ингэж талбайг олж болдог байх нэ. За дараагийн бодлого дээр сая энэ тойрмаар гуруулжин дотор байсан тийм багтцсан байсан гуруулжин багтсан байв л одоо нөгөө тойр дотор нөгөө олон үзэгт маар багтцсан. За тэгвэл энийг яаж бодох вэ гэхээр за мөн ялгаагүй жишээлбэл энэ 90 градус гэдгийг бид нар бас өмнө баталсан тийм. Жишээлбэл за энд багш нь B гэдгийг тэмдэглэчихье. BC гэдэг бол өөрөө 180 градус гэж байгаа. BC гэдэг нь өөрөө 180 градус дэлгүүл үзэг тийм. Тэгвэл энэ номын хагасаар хэмжигддэг гэдгийг бид нар үзсэн төв үнцэг гэдэг дээр энэ ном өөрөө 180 буюу энэ 90 градус болно гэж үзсэн шүү дээ. За эндээс бид нар ямар хэрэглээ хийх гэж байна гэхээр жишээлбэл тойрын төвөөс радиус гэдэг маань үндсэндээ диаметрийг хагас гэсэн үг шүү. За тэгвэл эндээс багш нэг бодлого тайлбарж өгье. За тэгшинцэл гурвалжны кадтад нь үүгдсэн байдал. Кадтад. За жишээлбэл ийм харьцаагаар үүгдсэн гэж үзье. 2x 3x. За дээр нь энэ BC маань AB 2x AC маань 3x BC маань диаметр нь болохоор 6.5 гэдэг өгсөн бол талбайг яаж болох вэ? X-ийг яаж болох вэ? Кадтуудаа яаж болох вэ? За ингээд бичлэр бид нар энд яг нэг талууд нь кадтууд маань утга өгдөг учраас энийг бид нар пикор бичиж тээ. За ингээд бичлэр AB-ийн квадрат дээр AC-ийн квадратыг нэмээд BC-ийн квадратыг тэнцүүлье. За B-г 4x-ийн квадрат, 1-г 9x-ийн квадрат тэнцүү 6.5-ийн квадрат чинь 4200-ны хэдий 25. За. За ингэ гараад ирлээ. 6.5 үт чинь. За энэ юу юм гээд хөөхдөд энэ хараа энэ хоорондох нь 6.5 юм. А C 6.5 юм бол B C маань 13 болж өгөх нэ гэдэг багш нь юуг заац садах. За харж байгаа багш наа. О C буюу диаметр нь биш радиус нь. Радиус нь 6.5 шүү. Тэгхийн бол 13-ийн квадраттай тэнцэн гэсэн үг хана ш. Энэ хоорондох нь 6.5 юм бол диаметр нь 2 дахь авчна гэсэн үг те. За ингээд бичгээр хийдэй. 3x-ийн квадрат тэнцүү 169 болно да. Ингээ x нь 13. За ингээ x-ийг олоод орхихгүй бид нэр энэ талуудаараа яах хэвээр үржээд өгчнө. Тэгэхээр AB маань 2-ыг 13-аар үржлээ 26. За AC маань болохоор 3-ыг 13-аар үржлээ 39. За эндээс одоо бүгдээрээ 3-ны талбайг бол олж чадна тий 3-ны талбайг тойрог татсан юм 3-ны талбай гэдэг нь тойргийн энэ чинь радиус гэсэн үг шүү дээ тэгшин цэцэг 3-ны талбайг сая энд олдөг шгээд олчихно гэсэн үг байна. За. За
За дараагийн 3 дугаар бодлого болохоор за энэ дээр ямар чанар хэрэглэгдэх вэ гэхээр одоо дөрو өнцөгтөд дотор тойрог багтсан гэж байна. Тойрог багтсан байх гэдэг нь үндсэндээ юу гэсэн эсрэг орших талуудын нийлбэр одоо AD дээр BC-г нэгсэн нийлбэр эсрэг талуудын нийлбэртэй тэнцүүгээр DC-г дээр AB-г нэгсэн нийлбэртэй тэнцүү гэсэн чанар ойж үйлчлэг байх нэ. За ингээд тойрог оройгоос нөгөө талууд дээр буусан энэ радиусуд маань бүтэн төгслөр буюу тэгш үзэгт үүсгэж байна гэсэн. За ба мөн адилхан багш нь шинэ дээр тайлбарлаж байна. За жишээлбэл AD, AD, 4, DC, 5, AB, AB, 7 болоо, 7 бол, DC бол гэсэн. Бодлогоо. За тэгэхээр нөгөө чанараа хэрэглэн гэсэн байна шүү дээ. Эсрэг талуудын нийлбэр гэхээр юу ч чинь AD нийлбэр, AB дээр BC-г нэмсэн нийлбэр нь AB-ийн нийлбэр дээр DC-ийн нийлбэрийг нэмлээ. Ингээд тэнцүүлж гэхээр яах нь вэ? Мэдэхгүй байгаа талаа олох гэсэн байна шүү дээ. AD чинь 4 дээр нэмэх нь X, BC нэмэхгүй байгаа. Тэнцүү 7 дээр нэмэх нь BC маань хэдий 5. Ингээд бичгэхээр юу? 12-оос 8 байх гарна гэсэн байна шүү дээ. Тэгэхээр тойрогт олон үндсэд дотор тойрог багтах юм бол тэр чанарыг л хэрэгжүүлж юм гэсэн байна шүү. Талуудын юм эсрэг талуудын нийлбэр дээр нийлбэр нь эсрэг талуудынхаа нийлбэртэй тэнцвэрсэн чанарыг хэрэглэж бодох нэ. За. За дараачийн дөрөвдөр адилхан болохоор за сайн энэ тойрог маань олон үндсэд дотор багтсан бол одоо нөгөө олон үндсэд маань тойрог дотор багтсан. За тэгвэл энийг яаж бодох вэ гэхээр мөн ялгааг бидний өмнөх үтсэн хэрэглээгээ л хэрэглэх гэсэн. За ямар хэрэглээ вэ гэхээр жишээлбэл энэ тойргийн төв үндсэг маань тойргийн төв үндсэг одоо энэ бүгд энгийн л дээ байдлаас болгоч тий. Тойргийн төв үндсэг маань тойрогт багтсан дөрвөн үндсэгтийн нийлбэр нь 360 байх хэвээр. 360. А гэтэл энэ хандаа тойргийн төв үндсэгийг бид нэр олж авах. Жишээлбэл энэ тойрогт багтсан ингээд бие ахлаа багтсан үндсгүүд болоо явчих тий. За энийг бодохын тулд яах вэ гэхээр за бүгд энгэ. Жишээлбэл эсрэг үндсгүүд нь хоорондоо тэнцүү байдаг тийм ээ. За тэр чанараараа бодчихъя. За энэ өнний өмнөх хичээлдэр багш нь бас хэлсэн байж байгаа шүү дээ. Тойрогт олон үндсгийн бүх орой, жишээлбэл олон үндсгийн бүх орой тойрог дээр оршиж байх юм бол тойрогт багтсан олон үндсгэд гэж нэрлэж байгаа. За чанар нь болохоор тойрогт багтсан дөрвөн үндсгийн эсрэг үндсгүүдийн нийлбэр, эсрэг үндсгүүдийн нийлбэр 180 градус байна. За эсрэг үндсгүүдийн нийлбэр хэр мэдээж 46-гийн эсрэг нь болохоор D үндсэг байж таарна. Бентагийн болохоор 113. Тэгэхээр тэр чанарыг хэрэглэх гэсэн юм байна шүү дээ. Жишээлбэл 113 градус дээр бета үндсгийг нэмсэн нийлбэр нь эсрэг үндсгүүдийн нийлбэр 180 градус. Тэгэхээр энэ 180-тэй тэнцэх нь а альфа дээр 46 градусыг нэмсэн нь 180 градустай тэнцүү гэсэн юм байна шүү дээ. За эндээсээ одоо бүгд тэ альфа бетагаа хид байсан бэ гэдгийг олно гэсэн байна. За ингээд олохлоор энэ хид байх нь шууд мэдээчин тий. За эндээс эндээс бетатай хид болж таарах. 180-аас 113-ыг аслаа. Хид. 134. Юу лээ? За 180-аас 7. 7 юу? 77 градусаа тий. За бета 77-ыг хараад ирж байна. Альфа маань тэгэхээр хэвээр нэс нэг яслаа. 134 градус. За ингэж олдгох нь амархан. Тэгэхээр энэ дээр ямар чанар хэрэгжилж байгаа нэхэр эсрэг үндсгүүдийн тойрог багтсан олон үндсгтийн дөрвөн үндсгтийн эсрэг үндсгүүдийн нийлбэр 180 градус. Тэгэхээр энэ хоёрын нэмэлт 180-тай тэнцүүлээд үл мэдэгдэх үндсгүүдэд олно гэсэн байна нэ. Энэ 67 юу? За. За ингэж маш амархан ингээд тойрогт багтсан ба багтаасаа үндсгүүдэд чанаруудаа мэдж байгаа гэхэд бодлогыг бол ерөөсөө амархан бодох нь. За одоо ингээд эхнээс нь бичиж авч яа багш нэгний даалгавраа өгч ий.
За. За ингээд эхнээс нь бичиж авчихад грин даалгавраа тэмдэглэж аваад өөрсдөө чанаруудаа ашиглан бодоорой.